За энэ юм нь энэ удаад хүний эрхийн үндэсний комиссийн гишүүнд нэр дэвшигчдийг бас аваа нээлттэй одоо сонгодог утгаар нь нээлттэй ил тод ингэж сонгон шалгаруулж орж ирж байгаад би бас үнэхээр талархаж байна. Энэ бол бас улсын хурлын энэ удаагийн улсын хурл улсын хурлын удирдлагын зүгээс хийж байгаа бас нэг дэвшил гэж харж байгаа. Та бүхэн маань ч бас энийг мэдж байгаа хаа гэж бодож байна. Тийм учраас ингэж орж ирээд өөрийгөө таниулах энэ дундаас шалгараад одоо тэнцээд үндэсний комиссийн гишүүн болно гэдэг бол үнэхээр нэр төрийн хэрэг шүү гэдэг юм маш сайн ойлгороо. Хэрвээ та бүхэн маань дэмжигдүүл гэдгийг нэг тэлье. Хоёрт нь дөрөв энэ хөлт гишүүний хэлснийг би бас ер нь хэлье гэж бодож ирсэн юм аа. Энэ олон нийтийн сүлжээ тэр дундаа олон улсын байгууллагуудын зүгээс ч гаргаж байгаа энэ судалгаануудаас харахад олон нийтийн сүлжээнд хүчирхийлэл сүйл үед хамгийн одоо ноцтой сөрөг үр дагавар бий болгож байна гэд энэ дээр холбооны бүгд найрамд Герман улс одоо сүйл үед Их Британь, Швейцар гэд те Америк одоо сүйл үед энэ дээр маш чухал арга хэмжээ авч байна. Азийн орнуудын лүү чиглэж байна. Тэгэхээр Монголд энэ бол өнөөдөр хүчээ аваад энэ одоо улс төр эдийн засаг хүүхд хамгаалал ажлын дарамтаас хэсүүлээд эсвэл хэн хэнийгэ чадах гэжсэн бүхэл бүтэн баг тэнд ажиллаад нэгнийхээ нэр төрлөө халддаг одоо яг нэр төрийн эхлээд олон нийтийн сүлжээгээр байхгүй олонготой дараа нь цагдаа шүүхрүү энэ хүнийг шалгах гээд албаар бичиг явуулдаг гэдэг юм уу. Энэ бол одоо нэг буруу замаар яваад байна. Тийм учраас та бүхэн маань түрүүн хилээд байгаа шиг энэ хүний эрхийг хамгаалахаар гарч байгаа хууль дүрмийг чанд сахиулах тал дээр хамгийн чухал ажиллах хэрэгтэй. Мистерслийн эмч бол өвчтөнө эдгэхийн тулд бүх арга хэмжээ авдаг шиг та бүхэн ба хүний эрхийн эмчнэр учраас энэ дээр үнэхээр онцгойлон анхаарах ёстой. Би бол өнгөрсөн жишээлбэл одоо бас эдийн засгийн чиглэлээр хүний эрхийн чиглэлээр сэтгэл зүйн хувьд онцгойлон анхаарч ажилладаг байсан. Бид олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгцээ олон нийт дуугарсны дараа хүний эрхийн комиссийн хүмүүс маань гарч ирээд тайлбар өгдөг, гарч ирээд өөрийгөө хамгаалдаг, хэвлэлийн байгуулалт хийдэг, тэгээд өнгөрдөг гэсэн. Жишээлбэл өнгөрсөн жил мориноос олж хичнээ чүхт амнаас алдаж, хичнээ хүүхд эмнэлэг төвтэй тахир дутуу болж дуугардгүй. Тэгээ энэ би бүр засгийн газар руу асуудал орулж энэ хүүхдийн хамгааллын гэр бүлийнхэнтэй уулзаж, дахин дахин хэвлэлийн уурал хийж, өөрлөгөө дайруулж, дараа нь нөгөө нэг хүний эрхийн үндэсний комиссийн 2-3 гишүүд мөн гарч ирж, нэг асуудал руу орж иж, тэгээ энэ дараа нь цэгцлэгдсэн. Тийм учраас би та бүхнээс одоо бүгдэн гэсэн гол асуух гээд байгаа нь өнөөдөр энэ яг хүний эрхийг бүх төвшөнд хамгаалах тал дээр хууль эрхцэн орчин, уур амьсгал, та бүхний ажиллах тэр орчин, өөрийн чинь биеэ даасан чадвар өнөөдөр энийгээ биелүүлэх боломж байгаа юу үгүй юу? Энэ төрөний бас нэгхэд гүшин хилээд байгаа шиг та нар мань хамгаалал дуугардаг гэтэл одоо хин нэг нь та нар руу сая энэ би бас гайх чинь мөнх зул мөнх туяа мань цэц мэдэх байх гин. Одоо жишээ нь цэцгийн ард нуугдаад ингээд зөксөд байх уу жишээ өөрөх хүний эрхийн үндэсний комиссийн гишүүн болчаад ингэж болохгүй та бүхэн бол зоригтнууд байх хэвээр ягаад гэвэл хүний эрхийг хаана хамгаалдаг ийм хүмүүс учраас би та нарыг альва юмн дээр бас тийм үнэхээр чин сэтгэлээсээ ажиллаж дуграасаа гэж бодож байна. Яг өнөө Монголын хэвлийн хүрээлэнгийн судалгаар 80% гэж гарсан байлаа. Тэгэхээр энэ судалгаануудыг маш судалгаатаа сайн нэгд авч үзээрэй гэж хэлмээр байна. Хоёрдогт нь сар тахлын энэ амаргүй үед хөдөлмөрийн зах зээл дээрч бүх газар эмэгтэйчүүдийн хөдөлмөр эрхлэлт эмэгтэйчүүд хамгийн их хилэмгэлт төртөж эмэгтэйчүүд хамгийн их хохирч гендерийн тэгш бус байдал хөдөлмөрийн зах зээл дээр энэ төр засгаас явуулж байгаа бодлогын гадуур үлдэх тал дээр 67-89% нь эмэгтэйчүүд байна гэж гарч ирээд байна л да. Тэгээ бид энэ монголчууд бол эмэгтэй хүмүүсээ хүндэлдэг, эмэгтэйчүүдэд дээдлдэг, тэгш эрэгтэй юм шиг хэрнээ яг шийдвэр гаргах төвшин дээр эсвэл яг асуудлыг ингээд бодлого тодорхойлоод суухад тэнд 10 эрэгтэй байвал ганцхан эмэгтэй байвал их юм байдаг тийм байгаад байна. Энэ бол бизнесийн салбарт ч байгаад байна. Бизнес эрхлэгч эмэгтэйчүүдтэй уулзахад эрэгтэй компанийн зах За одоо за зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Сайнхүүгийн Ганбаатар, Жамын хорлогийн Сүхбаатар нарын урилгаар Дархан Уулын аймгийн 6 дугаар байрны найзуудынхын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн орнтой танилцж байна. За байрны найзуудад улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс баяр хүргэе, сайн сайхны хүсэн ерөөё. За ингээд нэг нууц задарч байна. Одоо ингээд Ганбаатар гишүүн, Сүхбаатар гишүүн хоёр нэг байрны хоёр гэдэг нь одоо ингээд тодорхой болж байна. Ашиг сонирхлын хофоо хийж хэдэд байна. За энэ ч юм гэж нэг минут товчхой байд ш. Ганбаатар гэж ингэ хүч солруулчих юм аа.
энэ хүний эрхийн комиссийн үндэсний хүний эрхийн үндэсний комиссд нэр дэвшээд бол явж байгаа хүмүүсийг энэ олон нийт ч гэсэн үнэхээр анхаарч харж байна. Улсын хурлын чуулган ч гэсэн ингэж олон цагаар асуудал хандж байгаа гэдэг чинь Монголд хүний эрх зөрчигдөд байна л гэдгийг нотлоод байгаа учраас та бүхэн маань би дааж яг өөрийн бодлогоор хүний эрхийн төлөө тэмцэх чадвар байна уу? Энэ орчин байна уу гэдэг дээр маш тодорхой хариулт өгөөч гэж би хэлмээр байна. Хоёртын төрөмбийн үгээ дутуу орчлоо тэр эрхтэй захиралтай компани байхад гэхэд тэр хүн илүү их зээл тусламж олддог, илүү их тэр нь боломж олддог. А эмэгтэй компанийн захиралтай байхад энэ бас тэнд тендер зөрчигддэг, хүний эрх зөрчигдөд байна. Тэгэхээр хуулиар жишээлбэл энийг хүртэл одоо хязгаарлах уу, яах вэ? Энэ дээр арга хэмжээ авч өгөх болцоо байна уу гээл өнөөдөр Монголын топ топ өдөр шөнөгүй ажиллаж байгаа, баялаг бүтээж байгаа олон хүнийг ажлын байртаа болгож байгаа эмэгтэйчүүд маань хүртэл ярьж байна л да. Тэгэхээр энэ юм гэхээр салбар бүрт энэ хүний эрх Монгол зөрчигдөд байна. Тэгэхээр заг хүлээ.